Дээрийг Эшиа буюу Азийн сүүний салбарын түншлэл нь Аз намхан далайн бүс нутаг дахь сүүний салбарын тогтвортой байдлыг хангахаар зорилго нэгдсэн олон талт хамтын ажиллагааны түншлэл юм. Азийн сүүний салбарын түншлэлийн эрхэм зорилго гол үйл ажиллагаа бол Азийн улс орнуудыг сүүний салбарын хөгжлийн талаар мэдлэг туршлага мэдээллээр хангах. Тус дэвд сүүний салбарын хөгжлийг зохион байгуулалтын хувьд хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Азийн улс орнуудад сүүний салбарыг хөгжүүлэх бодлого стратегийн дэмжлэг үзүүлэх. Сүүний салбарын хөгжилд хөрөнгө оруулалтын түншлэлийг бий болгох. Сүүний салбарын тогтвортой хөгжлийг дэмжихэд судалгаа хөгжлийн хамтын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхэд чиглэгдэнэ. Азийн сүүний салбар шилжилтийн хурц үе дээрээ ирээд байна. Сүүн бүтээгдэхүүний хэрэглээ тус бүс нутагт хурдцтайгаар өссөнөөр Азийн бүс сүүн бүтээгдэхүүний хэрэглээгээр сүүлийн 30 жилийн туршид хамгийн өндөр өсөлтөд тооцогдох болов. Сүүлийн үеийн эдийн засаг хамтын ажиллагааны байгууллага болон Нүүбийн хүнстэй аж ахуйн байгууллагын судалгаагаар тус бүс нутаг дахь сүүн бүтээгдэхүүний эрэлт 2021 он гэхэд бараг 320 сая тоннд хүрэх төлөвтэй байгаа нь тус бүс нутаг сүүний хангамжийг 50 сая тонноор нэмэгдүүлэх шаардлагатай болж байна. Эдгээр нөхцөл байдал нь Азийн хөгжиж буй улс орнуудын хувьд цаашид бүтээмж, чанар, хүнсний аюулгүй байдал болон зах зээлийн өргөдөхөд хөрөнгө оруулалт хийх замаар үр ашгийг бий болгох таатай нөхцөлийг бүрдүүлж байна. Зарим тоо баримтуудаас дурдвал Аз тэвд нийт 50 улс орших бөгөөд 2015 оны байдлаар 4.4 тэрбум тоологдсон дэлхийн хүн амын 74% нь энэ тэвд амьдарч байна. Сүүлийн 10 жилд эдийн засгийн хувьд хамгийн хурдтай өсөлтийг харуулв. Дэлхийн өсөлт 3.4% байгаа бол уг тэвд 7%-тай байна. 2013 онд нийт 292 сая тонн сүү үйлдвэрлэсэн нь дэлхийн сүүний үйлдвэрлэлийн 40%-ийг эзэлж байна. 2013 онд сүүний нийт импорт 28 сая тонн байгаа нь нийт 18 тэрбум $, мөнгөн урсгал гарсан байна. Сүүний эрэлт хэрэгцээ 2021 он гэхэд 320 сая тонн болж улмаар хэрэглээ 125%-аар нэмэгдэх төлөвтэй байна. Сүүний үйлдвэрлэлийн өсөлт 2009-с 2013 онд дэлхийн хэмжээнд 2% байгаа бол тус тэвд 3.2%-ийн өсөлттэй байна. Аз тэвд 20% буюу 800 сая хүн нэн ядуу амьдарч байна. Хөгжиж буй орнуудад нийт 780 сая хүний 512 саянд шимт ижээлийн дутагдaltaй байна. Өсөлт хөгжлийн дутагдaltaй хүүхдүүдийн тоо 91 сая буюу тэн хагасаас илүү нь 5 наснаас доош байна. 34 сая хүүхэд тураалд орсон. Хүүхдийн эндэгдэл амьд төрсөн 1000 хүүхэд тутамд 42 нь эндэгдэж байна. Эрэлт хэрэгцээний энэхүү өсөлт нь нөөц баялагын хомсдол, уур амьсгалын өөрчлөлт, эдийн засгийг зохистойгоор хөгжүүлэх шаардлага зэрэг асуудлууд анхаарлын төвд буй энэ цаг үедээ зэрэгцэн бий болж байна. Фермерүүдэд уур амьсгалын өөрчлөлт, экосистемийн үр нөлөөллийг онцлон тэмдэглэхийн зэрэгцээ илүү их бүтээгдэхүүн үйлдвэрлэх асуудал тулгамдж байна. Тус салбар нь нийгмийн хүнсний болон байгаль орчны хэрэгцээг хангахад байгалийн нөөц ашиглалтын бүтээмжийг нэмэгдүүлэх шаардлагатай болоод байгаа юм. Сүүний үйлдвэрлэлийн тогтвортой хөгжилд хөрөнгө оруулалт хийх зайлшгүй шаардлагатай бөгөөд энэ нь цорын ганц сонголт гэж үзэж байна. Тус салбарт тулгамдж буй гол асуудлуудыг дурдвал нөөцийн хомсдол, тэжээлийн өртөг улам нэмэгдэж буй, жижиг үйлдвэрлэгч нарын давмгай байдал үргэлжилж буй, хүнсний аюулгүй байдал чанар зэрэг асуудлууд нэмэгдсэн, үйлдвэрлэлийн системийг эрчимжүүлэх, нэмэгдүүлэх дарамт шахалт нэмэгдэж буй, 3 сар хэмжээ авах шаардлага тулгарч байна. Үүний дотор эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, нийгмийн оролцоо, ядуурлыг бууруулах, байгаль орчны үр нөлөө, уур амьсгал чиглэсэн гурван арга хэмжээг авах шаардлага тулгарч байна. Азийн сүүний салбарын түншлэл нь яриа хэлэлцээ хийх, мэдлэг туршлага солилцох боломж өгөх олон талт хамтын ажиллагааны платформ бөгөөд нийтлэг асуудлуудыг тодорхойлж нийгмийн эдийн засаг, байгаль орчны тогтвортой байдлыг дэмжих асуудалтай холбох чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Азийн бүсэд түшиглсэн ч дэлхийн эргэн тойронд олон тооны түншүүдтэй хамтран ажилладаг. Түнш байгууллагуудаас дурдвал энэ этгэг улсын сүүний салбарыг хөгжүүлэх үндэсний зөвлөл, Монгол улсын сүүний салбарыг хөгжүүлэх үндэсний зөвлөл ба хүн сүдэ аж ахуй хөнгөлөлтөрийн яам, Тайландын сүүний аж ахуйг дэмжих байгууллага, Филиппин улсын сүүний салбарын үндэсний газар, Мянмар улсын мал аж ахуйн холбоо, Бутан улсын засгийн газар мал аж ахуйн хөгжлийн газар, мал аж ахуйн тогтвортой хөгжлийн дайны дэлхийн хөтөлбөр, Стокгольмын Азийн байгаль орчны хүрээлэн, олон улсын мал аж ахуйн судалгааны хүрээлэн, Аз намхан далайн мал аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, эрүүл мэндийн комисс. Азийн сүүний салбарын түншлэл нь бүтэц зохион байгуулалтын хувьд төр удирдлагын хороо, нарийн бичгийн дарга нарын газар, үндэсний зохицуулагч төлөөллүүд, мэдлэгийн түншлэл хандивлагч талууд, мэргэжлийн чиглэлээр ажлын хэсгүүд болон түншлэлийн гишүүдээс бүрдэнэ. Түншлэлийн нарийн бичгийн дарга нарын газар нь Тайланд улсын Бангкок хотноо Нэгдсэн үндэсний байгууллагын хүн сүдэ аж ахуйн байгууллагын Аз намхан далайн бүсийн төлөөлөгчийн газарт байрладаг.
Мэргэжлийн баг ажлын хэсгүүд нь генетик, институцийн хөгжил, сүүний салбарын эдийн засаг бодлогын асуудлууд, тухайн хэрэгцээ шаардлага сэдвүүдийг хамран ажилтдаг. Азийн сүүний салбарын түншлэлийн хүрээнд дараах үйл ажиллагааг хэрэгжүүлж байна. Үүнд бүс нутгийн стратегийн баримт бичгийг боловсруулах багийг байгуулав. Тэдгээр баримт бичгүүдийг холбогдох талуудаар хянуулав. Азийн сүүний түншлийн Бангкок дахь төлөөлөгч нараар мөн хянуулав. Захим зөвлөгөө нээв. Баримт бичгүүдийг эзлэн боловсруулсан байна. Хүнсүд аж ахуйн байгууллага сүүний хөгжлийн үндэсний зөвлөлийн дэмжлэгээр стратегийн баримт бичгийг хянаж батлав. Хамтарсан мэдэгдэл боловсруулав. Азийн сүүний платформын бүтцийг тохиролцов. Мал аж ахуйн тогтвортой хөгжлийн дайны дэлхийн хөтөлбөрийн хүрээнд олон талт хамтын ажиллагааны түншлэлийг хөгжүүлж байна. Хүнсүд аж ахуйн байгууллага болон Тайланд дахь сүх боловсруулагчдын байгууллагын дэмжлэгтэйгээр платформын бүтцийг шийдвэрлэв. Мөн үндэсний хэмжээний ажлын төлөвлөгөөг аль биесээр танилцуулж батлав. Азийн сүүний түншлэл нь нүүбийн тогтвортой хөгжлийн зорилтуудтай шууд уялдсан бөгөөд тэдгээр зорилтуудад хүрэхэд хувь нэмэр оруулахаар ажиллаж байна. Сүүний түншлийн дараагийн алхмуудаас дурдвал үндэсний хэмжээнд ажлын төлөвлөгөөг хэрэгжүүлэх тайлагнах, сүүний салбарын тогтвортой байдлын загварыг тогтвортой хөгжлийн зорилтуудтай уялдуулан боловсруулах, засаглалын асуудлыг бэхжүүлэх, харилцаа холбооны тулгамдсан асуудлуудыг хэлэлцэх, Азийн сүүний салбарын түншлийг олон улс бүс нутгийн бусад сүлжээ платформуудтай холбох, техникийн болон мэргэжлийн чиглэлээрх ажлын хэсгүүдийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, уг асуудлаар генетикийн ажлын хэсгийн уулзалтыг энэ этгээд улсад 2016 оны 10 дугаар сард зохион байгууллаа. Азийн сүүний салбарын түншлэл нь зөвшөлтсөл харилцан хүндэтгэлийн зарчим тулгуурласан хамтын ажиллагааны сайн дурын олон талт түншлэл үлээ. Гишүүнчлэлийн хувьд тухайн байгууллага энэхүү платформын эрхэм зорилго үнэт зүйлсийг хүлээн зөвшөөрч буйгаа илэрхийлсэн зөвшөлтсөлийн гэрээнд гарын үсэг зурснаар аль биесны гишүүн болно. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.